Орлого хийх зааварчилгаа. Та өөрийн бүртгэлтэй хаягаараа нэвтрэн home page дээр харагдах Create Account хэсэг дээр даран аккаунт үүсгэнэ. Trading platform дээр та арилжааны платформ, арилжааны аккаунтын төрөл, USD болон хөшүүргийн хэмжээгээ оруулсны дараа Master Password буюу MT5-тай холбогддог үндсэн password, үүний доор байрлах Investor Password нь хөрөнгө оруулагчдад зориулсан. Хөрөнгө оруулсан хүмүүс дансаа үзэхдээ Investor Password-ыг ашиглан нэвтэрдэг. Энэхүү шатаар дамжин дэлгэц дээр харагдаж буй MT5 дээр стандарт аккаунт данс үүссэн байгаа нь харагдаж байна. Read only статустай байгаа нь дансаа цэнэглээгүй учраас арилжаа хийх боломжгүй байгааг харуулдаг. Үүний баруун талд байрлах Settings, Update Leverage-ийг сонгон хөшүүргийн хэмжээгээ өөрчлөх боломжтой. Орлого хийхдээ Deposit хэсэг дээр даран дотоодын холболтоор QPay-г сонгоод орлого хийх дансаа оруулан Монгол төгрөгөө сонгон deposit хийх хэмжээ нь 50 доллароос эхэлдэг. Баруун талд та гүйлгээний утга дээр овог болон нэрээ оруулна уу гэж заасан байгаа нь харагдаж байна. За, эдгээрийн доор байрлах Confirm Payment дээр дарахад дараагийн хуудас руу шилжин QR код гарч ирснээр та өөрийн ашигладаг банкаар нэвтрэн гүйлгээний утга дээр овог нэрээ бичин шилжүүлсний дараа Confirm Transfer хэсэг дээр даран 5-30 секундын дараа таны орлого амжилттай шилжинэ.